Тэгэхээр ер нь өнөөдрийн хурлын бас гол зорилго бол энэ хэрэгжилтийн явц, за явц тунд юу тулгарч байна, юу нь удаашралтай байна гэдгийг мэдэх боломжийг ингээд олгоод өгч байгаа. Тийм учраас сая жишээлбэл ажлын хэсгээ ахалчилсан батлууд гишүүний хэлж байгаа тэр эмнэлгүүдийн хагас бий даасан байдлыг одоо энэ 2 сар гэхэд та бүхэн бүрэн дуусгаад 3 сар чуулган эхлэхэд эхний 7 хоногт бид энэ хэрэгжилтийн биелэлтийг яг суугаад ярина. Тэгээ энэ дээр бол ёстой толгой өлөхгүй, тэгэл биелсэн бол та бүхнийгээ урамшуулж явна. Асуудал биелэгдэх бол тэгэл тооцох хариуцлагын ерөнхий сайдаас шаардлал ингээд явна. Их хурл бол их хурл байгаа. Нөгөө талаас ингээд гişүүд яриад би энэ хол цайдад одоо яг хэлье гэж одоо хараад байхад нэгдүгээр PR дээр энэ хэвлэл мэдээлэлтэй ажиллахтаа их зөв мэдээлэлүүд өгөөд явах хэрэгтэй байна. Тэгвэл ингээд хит сүржигнэ, хэрт сандрах, айц давтах чинь хүн томоо тус төвчин өнөр өвчлчээд омикрон гэд би имлэг төвтнэ гэд тэгэд идэг эсвэл тэрийг чи өвтөхгүй энэ өвтөн гэд иргэдээ ялгуурах байдалд оруулахгүй тулд өөрчлөлт сэргийлэх зөвөл та ийм өвчин өвдөх магадлал өндөр байгаа учраас ингэж өөрийгөө хамгаалаараа ийм эмчилгээ гэртээ хийгэрэгэд ер нь тийм өөрчлөлт сэргийлэх нийгмийн эрүүл мэндийн чиглэл юм ал та нар битүү хэвлэл мэдээллээр болоод эмчлэрээ өгүүлэх хэрэгтэй. Тэрнээс сайт та ингэж манай эрдэмтдийн баг бол зөв мэдээлэл хилжсэн шүү дээ. Бас сайн ажиллаж байгаа. Ягаад гэвэл 12 сард манай байнгын хороонд төр хороонд мэдээлэл хийхдээ л угаасаа омикрон хувилбар ингээд дэлхийд дахинд гарсан манад 12 сарын сүүл 1 сар гэхэд оргил үедээ ирэх магадaltaй байна гэж ярьжсэн шүү дээ. Угаасаа энэ тодорхой болоод ингээд батлагдаад яваад тахт сайд гарангуутай өнөөдөр 5 тохиолдол нь өчигдөр 3 тохиолдол гэж тоо яриал нэг бинчлэгээ төвшүүлж байгаа юм шиг ингээд суугаад байгаа чинь өөрөө бас дэмий байгаад энэ сайд танд буруу зөвлөгөө өгөөд энэ итаг илүү их хийх ажилтай байгаад байгаа хэрнээ тэр одоо ялангуяа омикрон дээр байн гарч ирээд тэдхэн өвчлөө гэд тоо яриа суугаад байвал бүр зохихгүй илүү айц давтна, илүү сүржигнээд байна. Тийм учраас зүгээр л өрчлөн сэргийлэхт энэ хөрөн мөнгөө зарцуулах, мөнгөө зөв юм зарцуулах энэ ор дэлгэд байхтай шарын тэр хүмүүсийг эмлэх заавал хэвтэх шаардлагагүй. Ийм эмчилгээг та гэртээ ич гэдгийг та бүхэн өрхийн эмэлгүүдээр ахуулаад бүх шатны эмэлгүүд дээр ийм сурчлагыг ер нь аян өрнүүлээд явуулах хэрэгтэй байна. Бямдарш дарга. Нийслэлийн эрүүл мэндийн газар энэ дээр ялангуяа гүйцэтгэл дээр илүү их онцгой анхаарч ажиллах хэрэгтэй байна. Бодлогын юм дээр яаман энийгээ хийгээд явчихна. Тэгээ одоо энэ сайн хэлээд чинь аль болохоор төвлөрлийг сааруулах, аль болохоор олон хүн цуглуулахгүй гэж өөрсдөө ярьчаад онгоцоос бууж ирж байгаа хүмүүсийг бөөм бөөнөр нь автобус руу чихэд 3 хоног тэнд тусгаарлаад тэгээ нөгөө зочд буудлуудын бэлэн биш замбраагүй хоол муутай улам хүний дархлааг нь сулруулад ах ийм юм зөрчилдсэн зөшөөтэй бити хийгээд ээ. Энэ хол цайтаа бол улсын онцгой комиссийн гишүүн сая ингээл ярихад эрүүл мэндийнхний гаргасан хүсэлтийн дагуу бид ингэж 3 хоног тусгаарлаж байгаа гэл. Тэгээ энэ дэд бүтцийн нөгөөдөл нь бэлдэж чадахгүй, зохион байгуулалтын хийж чадахгүй, та нарын хүсэж байгаа юм нь тэнд очиад бүр дампуураад унаад байгаа учраас энэ тусгаарлалт 3 хоног энэ төрө болох хэрэгтэй. Нэгэн талын энэ цахим шилжиж байгаа бол орж ирж байгаа болоод гадаад явж байгаа хүмүүсийн утсанд нь яг тэр та эрсдэлтэй бүлэгт орсон байх, та анхаарал шинжилгээ өгнө гэл гараад байгаа шүү. Манай нөгөө цахим махим гэл нөгөө смарт юу чинь хаана яваад байгаа. Энийг яагаад ашиглахгүй байгаа юм бэ? Одоо энэ ер нь жоохон технологийн дэвшлэр бол эрүүл мэндийн яам маань яваад мөнгөө зөв юм зарцуулах хэрэгтэй байна. Бидний энэ 0506-гийн зорилгоч тийм байгаа шүү дээ. Энэ хэл цайда. Тэгээ болохгүй байгаа зүйл бол та нар бид нарт хэлээд бид засгийн газарт ойлгуулъя л да ерөнхий сайдад одоо энэ бусад салбарынханд улсын онцгой комисс. Тэгвэл энэ бидний зарцуулсан мөнгө буруу юм руу эсвэл ингээд баахан үрчсэн сэргийлсэн юм шиг ингээд PCR юм өөр юм руу яваад тэг харин үндсэн гишүүдийн яриад байгаа нөгөө цалин хөлс нэмэх, сүр тарифт нэмэх энэ бүх юм дээр чинь нөгөө сангийн яам нь ингээд хязгаар тогтоочтдаг юм эсвэл судалж ингээд хамаг цаг аваад энэ буруунд эрүүл мэндийн яам дээр тэгээ магадгүй та нэгэн бодлого банк орон дээр ч ирнэ хэрвээ одоо цалин хөлс ингэсэн гүчгт юм уу хавар энийг улс төр болгох хүмүүс цэнз ингээд зүгээр сууж шít та нарын мэдээллийг яаж гоолж юм сошиалор. Яг энтэй адилхан юм явахад бид улс төрөө даахгүй байх магадлал өндөр байдаг шүү дээ. Гэтэл хийж байгаа юм бол асар их байна. Ямар их хөрөнгө мөнгө зарцуулж байна. Яаж цаг наргүй эрүүл мэндийн салбарынхан ажиллаж байна. Тэгсэн хэрнээ муу нэрийг болвол тэгээд энэ дээрээ үлддэг байхыг тэр улс төрчлөлтөөс юм их энэ зохион байгуулалтаа зарим нэг яваад байгаа юмны юмд өртмөөргүй байна шүү дээ. Өнөөдөр энийг би энэ хол цай танд бүр чанг хатуу хэлмээр байна. Гямдарж дарга танд яамтайгаа уулзраа болоод тэр нийгмийн эрүүл мэндийн төв нийгмийн эрүүл мэндийн хууль мөглөөдөө оруулаад ирээд ингээд явахын оронд өөр зүйлээ хөөцөлтөөл эсвэл одоо янз бүрийн юмд ингээд яваад тах. Ажлаа хийвэл хийгээд хийж чадах бол та бас ажлаа өөх хэрэгтэй. Энэ асуудлыг тавина шүү бид нэр бас. Чаддагт нөгөө тэгээд тэр шалгуулдаг юмнуудыг шалгуулад нэр усаа цэвэрлээд буцаад ороод ирэх хэрэгтэй шүү.
Тэгээ энэ Батбаяр дарга нэг эрүүл мэндийн чиглэлээр одоо 40 тийм хөвтэй байна гэж ярих юм. Сайд маргааш нэг өөр юм ярих юм. Тэгээл нэг эрдэмтд нь гарч ирэл нэг эмч нь гарч ирээд омикрон өнөөдөр тийм 40% төрөх магадлал өндөр гэж ингээл замбраагүй юм яваалаа л. Мэдээж хүний үг хэлэх эрхийг бид боохгүй га. Гэхдээ салбарын мэдээлэл нэг л суугаар явах ёстой шүү. Тэгэхгүй л ийм байж болохгүй учраас л бид нар танарт яг энийг хилээд байгаа. Бид одоо 3 сарын эхний 7 өнөгт энэ тогтоолын хэрэгжилтийг яг 100% танараас шаардна. Тэгээд саяхан хилдгээр хэрвээ бүр энэ асуудал шийдэгдэхгүй бол яг танараас шалтгаалсан зүйлээс болоод нэхэхгүй бол хариуцлагын асуудлыг бид ярина. А харин санхүүжилттэй холбоотой юм уу энэ хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудлууд байвал төсвийн тодгол хийгч боломжтой гэдгийг бол яриад байгаа шүү дээ. Ер нь бол зарим салбар дээр ч бас хилээд байгаа. Бид тэтгэвэр тэтгэмжтэйгээр үртэл судалж байгааг манай бүлгийн дарга ярьж байгаа адилхан энэ эрүүл мэндийн салбар дээр үнэхээр тодтгол ихгүй бол болохгүй байна гэд сайт та асуудал ороод ирвэл банкны орооныхын дэмжлэл энэ асуудлыг сангийн яам болон засгийн газартаа яриад явах тэр бололцоо бас байгаа шүү. Тийм учраас санаачлахтай бөгөөд зөв ажиллаараа хөрөнгө мөнгийг зөв юмд нь зарцуулаараа тэгээд иргэдэд болоод хүмүүстийн бухимдал үүсгэж авахгүй байхад онцгойлж анхаар ишүү гэдгийг бас хэлье гэж бодож байна. За харин ямар ч байсан бас энэ богино хугацаанд эрүүл мэндийн салбарынхан маань бол сайн ажиллаж байгаа. А энэ тогтоолын төсөлтэй холбоотой иргэцэн актууд дээр бас ажиллаж байгаа юм байна. Энэ бол сайн байна. А харин өөртөө дүрм журм зохиогоод юм уу эсвэл хүн цуртал гарах юмнуудыг хийхгүй шүү. Сая энэ тойргийн асуудлыг ярихд ихэнх нь дүрм журм зурмаа боловсруулж байгаа, дүрмэн хийж байгаа, өөрчлөх гээд ингээд цаасан дээр ажиллаж байгаа гэдгээс ч үүдэд тойргууд дээр бол бухимдлууд үүсчихсэн юмнууд бол харагдчихжээ шүү. Тэгэхээр ийм зөвлөүүдийг аль болохоор бити хийгээрэй. Ерөнхий сайдын зүгээс ч гэсэн сар тахлын үед аль болохоор хүн цортол энэ дүрм журмын хяналт шалгалтыг багасгах гэж яриад байгаа ш. Тэгэхээр та нар маань өөрсдөө энийгээ бас хэрэгжүүлж ажиллаараа гэдгийг хэлье гэж бодож байна. Тэгээд ямар ч байсан бас энэ мэдээллийнхээ ажиллагаа явцын талаар дэлгэрэнгүй мэдээл өгч гүшүүдийнхээ асуултанд хариулсанд баярлалаа. Тэгээд амжилт хүсье. А хуралдаа бас энэ асуултанд тодорхой хариулж эрүүл мэндийн салбартаа манай байнгын хорооны гүшүүд бол үнэхээр тултал дэмжиж хамтарч ажиллаж байгаа шүү. Харин одоо гүшүүдийн яриад байгаа бид одоо хяналт хэрэгжилт хариуцлага гурав дээр илүү онцгой хаврын чуулганаар анхаарсан шүү гэдгийг хэлье. За баярлалаа та бүхэнд.